За сайн мэнд санаа бүгдтэй. Өнөөдөр бид 8-р ангийн агаарын дарга гэсэн хичээлийг үзэх болно. За хичээлийг эхлэхээс өмнө бүгдээрээ нэг туршилт хий. За туршилтанд болохоор усны цад, замуу хатаас хэрэгтэй. За би энэ хатаасыг энэ хатаасаар болохоор энэ усны савыг савсан байгаа. За энэ хатаасыг авахаараа ус гойж хоол гэдэг бүгдээрээ ажиллая. Энд ямарч ус гойж байна те. За тэгвэл за энэ усны энэ тагийг нь онгойлоод үзье. За тэгэхээр ус гойж хоол гэдэг бүгдээрээ сайн ажиллая. За тагийг нь онгойлохоороо ус гойжж байна те. За тэгвэл энд юу нөлөөлж байгаа вэ? За тэгвэл энэ болохоро за энд бол агарын агаар нөлөөлж байгаа гэсэн. Тэгвэл бидний амьсгалж байгаа агаар бол жинтэй гэдгийг харж болно. За энэ хүү агарын жинийг болохоро бид даралт гэж нэрлэж байгаа гэсэн. За агарын баг манжийг агарын даралт гэж нэрлэнэ. За агарын даралтыг болохоро баруун бүтэр гэсэн багжаар ашигланаа. За өнөөдрийн хичээлийн зорилго бол агарын даралтын хуваарлтыг судалж Монгол орн агарын даралт ямар бүст орчдөг вэ? За мөн алхам тэнд юу нөлөөлж байгааг өнөөдөр үзэх болно. За нэгдүгээр нь за энэ зургийг ажиглаад за дэлхийд ямар ямар даралтын бүс байдаг гэдгийг харж болно. За жишээ нь энэ талаараа бүх өнгөөр их даралтын бүсийг баг улаан өнгөөр баг даралтын бүсийг тэмдэглэсэн байгаа. За тэгээс 10 градусын хооронд экватор орчим гэсэн үг. Тэгээд энэ талаараа агаарын даралт бага байх юм байна. За 10-30 градусын хооронд агаарын даралтыг 30-60 градусын хооронд агаарын даралт бага. За 60-90 градусын хооронд агаарын даралт их байх юм байна. За тэгвэл их баг даралтаар ялгсан бол Монгол орн ямар даралтын бүсд оршдог вэ гэдгийг за бүтээрэ тодорхойлъё. За Монгол улс болохоор хойд өргөн 41 градус болон 52 градусын хооронд орчдог тул за энэ баг даралтын бүсэд оршно гэсэн үг. За энэ аль баг даралт аль нь их даралт гэдэг үзхийн тул бидэнд бол хэвийн даралт гэдэг зүйл хэрэгтэй. За агаарын температур 0 градусын үед агаарын даралт 13325 гектапаскалик бол бид хэвийн даралт гэж нэрлэнэ гэсэн. За энэ тоноос их байх юм бол даралт их гэж үздэг. За жишээ нь 940 гэх юм бол 13325 гектапаскалаас бага тул за энэ нь бага даралт. За энэнийг бол 5 өдрийн өөрсдөө 2 минут дотор ажиллаж хийж болно. За дараа нь за энэ даралтын бүсэд нөлөөлж байгаа хүчин зүйлүүдийг бол за ярих үедээ үзье. За энд болохоор жишээ хойд туйлыг авч үзвэр. За өвөл зүүн гэж ялгсан боловч хойд туйлд болохоор хойд өмнөд туйлд болохоор өдөр шөнө гэж ялгадаг тий. За 6 цаар өдөр 6 цаар шөнө болдог гэсэн. Харин экватор орчимд болохоор за бидний шиг дөрөв үйлдэл болохгүй. За энд болохоор 1-6 цаарын хооронд маш халуун болж гинт цаг агаар өөрчлөгдөж бороо орж эхэлдэг юм байна. Энийг болохоор энэт хөвчүүд бол мусоны баяр ирлээ гэдэг ингээд тэмдэглэдэг юм байна. За тэгвэл за энэтхэг одоо халуун орн болон за хойд хүйд орнуудыг ингээд судлаад үзвэл за ийм байгаа гэсэн үг. За тэгвэл Монгол улс бол яагаад дөрөв үлрэх та гэдгийг за ингээд нэгтгээр марч үзье. За Монгол улсын агаарын температур одоо нөлөөлж байгаа агаарын даралт нь нөлөөлж байгаа нэгдүгээр хүчин зүйл болохоор за газрын гадар юм байна. За энэ Монгол улсын ихэнх хэсэг болохоор за маш өндөрлөг гэдэг бид бүгдээр мэдэн шүү дээ тийм. За тэгэхээр за энд байгаа агаарын даралт энд байгаа агаарын даралтын хэмжээ бол өөр байдаг гэсэн үг. Харин энд бол агаарын даралт их хэмжээгээр байгаа гэсэн үг. Энэ болохоор агаарын даралт бага байдаг. За тэгвэл нэгдүгээр нөлөөлж байгаа хүчин зүйл нь бол газрын гадар юм байна. За энэ зургаас бид ингэ дээшлэгдсмээ. За дээшлэгдсмээ агаарын даралт өөр гэдгийг харж байна. За тэгвэл хоёр дахь нөлөөлж байгаа хүчин зүйл бол температур юм байна. За температур нэмэгдэхэд агаарын даралт буурна гэсэн. За бид мэдэн тэ. За хөнгөн дулаан агаар хөнгөн тул дээгүр байдаг. За хүйт агаар хүнд байгаад бол доогор байдаг тэ. За тэгэхээр температур бага байх үед хүйтэн байх үед гэсэн үг. Агаарын даралт их байх юм байна. Температур их байх үед одоо дулаан байх үед агаарын даралт бол бага байдаг юм байна. Тэгвэл температур бас нөлөөлөх юм байна гэсэн үг. За хойд нөлөөлж байгаа зүйл нь температур. За гурав дахь нөлөөлж байгаа зүйл нь юу вэ гэхээр өргөрөө нарны цэсл болон Монгол орны далайгаас асалдсан байдал Монгол улсад дөрөв үеэрэл болж байгаа шалтгааны нэгэн болдог юм байна.
За гихмэтэр гэсэн. За Монгол бол далайгаас алсан гэсэн орон. За мөн адилхан. За нарны тусгал бол өргөргөн шалтгаална гэсэн. За тэгвэл гэрийн даалгавар. За сургуулийн 51 дугаар хуудсны 6.3-ыг тайлбарлаж. За мөн адилхан. Яагаад гэдэг учрыг нь тайлбарлаарай. За. За хичээлд анхааралтай оролцсон та бүхэнд баярлалаа.